1-р Коринт 16 дугаар бүлэг. Ариун хүмүүсийн төлөөх хуримтлалын талаар би Галатын чуулгануудад ямар чиг өгсөнчлэн та нар тиймхүү уйлд. Намайг очиход цуглуулахгүй тулд 7 хоног үрийн эхний өдөр хүн болгон болцоогоороо цааш нь хийж хадгал. Би очиод та нарын зөвшөөрсөн хүмүүсээр бэлгийг тань хүргүүлэхээр захианы хамт Иерусалим руу илгээн. Хэрэг би бас явах нь зохистой бол тэд надтай хамт явна биз? Тэгэхдээ би Македон руу очиод дараа нь та нар руу очино. Учир нь би Македоноор дамжин явах юм. Би хаашаач явхаар болсон та нараар туслуулахын тулд та нарын хамт хэсэг байж эсвэл бүр өвөлжиж магадгүй. Учир нь энэ удаа зүгээр л дайран өнгөрөхдөө би та нартай уулзахыг хүсэхгүй байна. Хэрв эзэн зөвшөөрвөл хэсэг хугацаанд та нарын хамт байна гэдэгтээ би найдаж байгаа. Гэвч би Эфес хотод Пентекостийн өдөр хүртэл байх болно. Учир нь миний өмнө үлэмж том, үр нөлөөтэй хаалга нээгдсэн юм. Тэнд эсэргүүцэгчд олон байгаа. Хэрв Тимот очвол тэр айж төгшилгүйгээр та нартай хамт байг. Үнийг харж хандаж байгаарай. Учир нь тэр над шиг эзний ажил хийж байгаа. Тиймээс хинч түүнийг басамжилж болохгүй. Харин түүнийг аян замд нь амар тайвнаар гаргаж өгөөрэй. Тэр над руу ирэг. Учир нь би ах дүүсийн хамт түүнийг хүлээж байна. Бидний ах Аполлын тухайд гэвэл түүнийг ах дүүсийн хамт та нар руу очихыг би ихэд хүсэмжлэн ядгсан. Харин тэр одоохондоо очих хүсэлгүй байгаа. Харин боломж гармагц та нар руу очих болно. Сэрэмжтэй бай. Итгэл дотроо бат цогс. Ир хүн шиг бай. Хүчтэй байг түн. Та нарын үйлдэл бүхэн чинь хайр дотор хийгдэг. Ах дүү нараа, би та нарыг ятгая. Стефанагийн гэр бүлийнхэн ахын анхны үр жимс бөгөөд тэд өөрсдийгөө ариун хүмүүсийн төлөөх үйлчлэл зориулсныг та нар мэднэ. Тийм хүмүүст болон хамтран ажиллагч, хөдөлмөрлөгч хүн бүрд та нар бас захирагдж байгаарай. Стефана, Фортунат болон Ахайк нарыг ирсэнд би баярлдаг. Яагад гэвэл тэд та нарын дутууг нөхсөн билээ. Учир нь тэд миний болон та нарын сүнсийг тэнхрүүлсэн юм. Иймд тийм хүмүүсийг хүлээн зөвшөөр. Азийн чуулганууд та нарт мэнд хүргэж байна. Акул, Приска нар өөрийн гэрт цугладаг. Чуулганы хамт та нарт эзэн дотор халуун мэнд хүргэж байна. Бүх ах дүүс та нарт мэнд хүргэж байна. Ариун үнсэлтээр нэг нэгэндээ мэнд хүрэг. Паул би өөрийн гараар энэ хүү мэндчилгээг бичлээ. Хэрв хэн нэг нь эзнийг үл хайрлавал тэр хүн хараагдаг. Мараната. Эзэн Есүсийн нэгүүлсэл та нарын хамт байх болтугай. Миний хайр Христ Есүсийн дотор та бүгдтэй хамт байх болтугай.